AI coach гэж юу вэ? Энэ нь таны төвшин, зорилго, дадал дээр үндэслэн танд тохирсон зөвлөгөөг санал болгох дижитал туслагч юм. Та Habidapi-ийн нүүрс эхэд баярлах AI зөвлөх гэсэн баруун доод булан дахь товчийг дарж өөрийн хувийн дижитал коучтой шууд чатлах боломжтой. Энэхүү AI коуч нь хоёр төрлийн агенттай. Хэрэв та дадал гэсэн агентыг сонгосон тохиолдолд чат хэсэгт өөрийн асуулт, тулгарч буй асуудлаа бичихэд л хангалттай. AI coach таны асуултад үндэслэн шууд хариу илгээж хэрэгжүүлэх боломжтой зөвлөгөөг өгнө. Харин шинэ дадал хэвшүүлэх, зорилгодоо илүү системтэй хүрэхийг хүсвэл Habido Coach-ийг сонгоорой. Habido Coach нь таны зорилгод үндэслэн 7 хоногийн нарийвчилсан дадлын төлөвлөгөөг гаргаж өгнө. Та шинэ чат эхлүүлэхийг хүсвэл зүүн доод буланд байрлах нэмэх товч дээр, өмнөх чатуудынхаа түүхийг харахыг хүсвэл баруун дээд буланд байрлах цагны дүрс дээр дараарай. AI Coach бол өөрийгөө хөгжүүлэх, аялалтанд туслах таны дижитал туслагч юм.